Би тэр нэг барилгын материалын үнэ өсөлттэй холбоотойгоор бас тодорхой аж ахуйн нэгжүүд асуудал тавиад байгаа. Тэгэхээр энэ дээр бол би нэг зарчим дээр бол байгаад байгаа. Өөрөөр хэлбэл энэ одоо барилгуудаа асуудалтай байгаа барилгуудаа хэд хэд хуваач яа. Өөрөөр хэлбэл одоо ихсэн оноор нь дээрэс нь барилгын хийцээр нь мөн түншлэн одоо ямар барилгын өсөлтөө одоо барилгын материал тэр одоо барилгад орсон гэдгээр нь ингээд хуваач. Тэгээд одоо дээтлэн нь одоо нэг 50% байлаа ч юм уу 45% байлаа гэхэд бас нэг төр нь энгээ хариуцсан аж ахуй нэгж нь энгээ хариуцсан гэдэг тийм юм гарчихжээ. Өөрөлдөл одоо 45% өсөлттэй гэж гаргалаа гэхэд 35% нь одоо төр дай 10% нь одоо хувийн хөвшил одоо энэ нийгмийн одоо хариуцлагын хүрээнд бас эрсдлийн тооцоод энгээ хариуцах хэрэгтэй гэдэг ийм л зарчим гаргаад тэгээд ерөнхийдөө энэ график дотроос хувийн тооцож өгөхгүй бол зарим аж ахуй нэгжүүд нь одоо барилгын хөгжлийн төв дээр аргалаад өндөр хөвтэй гаргадаг. Зарим аж ахуй нэгжүүд нь танил тал байхгүй ингээд баг гаргадаг. Иннээсээ болоод янз янзын одоо асуудал үүсэх ийм нөхцөл байдал руу өөрөлдөл тэр тэнд байгаа хэрүүлийг одоо энэ их хурл руу төсөвлөө авчирч ирэх шаардлага байхгүй гэж үзэж байгаа. Тэгэхээр энд энэ дээр одоо манай аудитын байгууллага ялангуяа одоо эх оны төсвийн хүрээний мэдэгдэл одоо батлагдах үед энэ дээр бас тодорхой шийдлийг гаргахад бас аудитын дүгнэлтийг гаргаад анхаарч ажиллах зайлшгүй шаардлага байна. Хоёрдугаарт нь энэ одоо асуудал цэгсрэхгүй байгаа ганц шалтгаан бол одоо үнийн одоо индекс одоо өөрчлөлт энэ оны одоо өсөлт нь хэр байна гэдэг нь дараа оныхаа 1 сарын 1-ээр гардаг ийм зүйл байна л да. Тэрнээсээ болоод одоо энэ төсөв энэ жилийн төсөв хэлцэх асуудал дотор энэ одоо шийдэгдэж чадахгүй ингээд бүхлүүд нэг жилээр энэ аж ахуй нэгжүүдийн асуудал хойшлох ийм нөхцөл байдалд орчиход байгаа. Тэгээ энэ дээр бас маш хурдтай ажиллах ийм за төсөв хүрээний мэдгдлээр оруулаад тэгээ одоо төсвийн дотгол мотгол ярихад энийг одоо хамгийн түрүүн энэ төрөнд оруулах шаардлагатай байгаа шүү гэдэг лээ. За. За асуулт асууж дууслаа. За. За төсвийн тухай асуудлаар үг хэлэх гүшүүд байна уу? Заалах. За би нэг үг хэд үг хэлэх юм. За энэ дээр нэг төсвийн 2022 оны төсөв дээр бол нэг дөрвөн асуудлыг би голлож тавьж байгаа. Өөрөлдөл 2021 оны 5 сарын 6-ны өдөр бид нар төсөв хүрээний мэдгдлээ батлаад дунд хугацааны төсвийн нөлөөлөх одоо үзүүлэлтүүдийг одоо батлсан. Гэвч одоо сарын дараа 2 сарын дараа л тэгээд төсвийн тогтвортой байдлын тухай хуулинд өөрчлөлт оруулаад засгийн газрын бас хүсэлт нийцүүлээд ингээд ороод ирж байгаа нь бол үндсэн хуулийн хууль дээдлэх зарчмыг одоо бас алдагдуулж байна гэдэг ийм одоо нэгдүгээр асуудал байна. За хоёрдугаар асуудал бол төсвийн орлогыг бол хэтэрхий өөдрөгөр төсөөлсөн байна. Өөрөлдөл одоо энэ дээр голцоо одоо татврын орлогууд нэмэгдэхээр ийм нөхцөл байдалд орж байна. Өөрөлд нийтдээ татврын орлогууд бол 31.2% өсөж байна. Тэрний нөт нь бол 24.7% өнгөрсөн жилийнхээс орлого нь өсөж байна. Нийгмийн даатгалын шимтгэл 21.4%, орлогын датвар 21%, онцгой датвар 8.1%. Өөрөлдөл одоо энэ ковидын 20-нд орлогогүй болсон энэ одоо аж ахуй нэгжүүдээс одоо нэмж татвар илүү авна гэдэг л ийм зарчмаар орж иж байгаа нь бол одоо аж ахуй нэгжүүдээ бас сайн бодоогүй байх ийм магадлал руу хөрвж байна. Тэгэд уул уурхаан орлогоос бол 4.3 их найд төөрөг олно гэж байгаа. Өнгөрсөн жилийнхаас 1 их найд. Гэтэл бид нар одоо энэ ковидын нөхцөл байдалд энэ хил одоо ямар байгаа вэ? Экспортынхаа одоо ачлтыг сайн хийж чадж байгаа чадахгүй юу гэдэг ийм асуудал гарч байгаа. Ер нь бол өнөөдөр бол 600 доллараар доллараас тавцсан байж байна. Кокс ч нүрс. Гэтэл одоо бид нар цагаан хатан дээр 8 сая тонн нүрс 60 доллараар зарцсан. Тэнийгээ одоо гаргаж чадахгүй байж байгаа. Тэгэхээр бид нар бол энэ өөрөлдөл одоо 22 оны төсөв илүү сайн орлоготой байхын тулд энэ жилийн дотор тэр нэг 8 сая тонн жагсан сайда та орлогоо илүү
олохын тулд тэр 8 сая тонн ол одоо маш цөөн байгуулалтаар энэ жил дотор багтаагаар гарахгүй бол тэгээ иргэжлийн төсөв чинь тасрах ийм нөхцөл байдал руу орно шүү гэдэг хэлий. За 3 дугаарт нь бол энэ төсвийн алдагдал байна. Төсвийн алдагдал 2020 оных 4.5 их найд, 21 оных 3.7 их найд, 22 оных 2.4 их найд, нийт 10.6 их найд төрөний одоо төсвийн алдагдалтай явж байна. Тэгээд бидний үр хөвгөл энэ одоо өөр болж очиж байгаа. Тэгэхээр энэ төсвийн алдагдал хэтих байх юм бол нэгдүгээрт барааны үнэс нь, төгрөгийн ханшуун, валютын нөөц буурна, зээлийн хүү өгсөн, зээлч зэрэглэл одоо унах ийм одоо магадлалууд байж байгаа. Тийм учраас энэ дээр төсвийн алдагдлал одоо багасгах зайлшгүй шаардлага гарч ирж байна. Тэгэхээр төсвийн алдагдал бол тодорхой хэмжээгээр төсвийн хөрөнгө оруулалттай, дөрөв дэх асуудал төсвийн хөрөнгө оруулалттай шууд холбогдож байгаа. Тэгэхээр төсвийн хөрөнгө оруулалтаар нийтдээ 1334 төсөл арга хэмжээ хэрэгжихийн тэрний 1200 одоо дараа нь ингээд төсвийн урсгал зардлыг нэмэх юм хөрөнгө оруулалт болчиход байгаа. Өөрөлдөд энэ одоо урсгал зардалтай маш их дарамтууд авчрах ийм одоо хөрөнгө оруулалтууд их байна. Айл болох бид нар одоо төсвүүдэрээ дарамт авчрахгүй ийм л одоо хөрөнгө оруулалтыг хийх юм бол бид нар амжилтанд төрдөг жишээг бол дэлхийн нийтэд сарж байгаа. За нийтдээ 290 төсөл арга хэмжээг зарцааж болохоор байна. Эндээс 570 тэрбум төгрөг хэмнэх юм боломж байж байгаа. Хэрвээ энийг хэмжих юм бол нөгөө бид нар одоо төсвийн алдагдлыг 3.7 570 тэрбум гэдэг чинь 3.7 байхгүй юу? 3.7 гэдэг чинь одоо бид нар төсвийн алдагдал 2-оос доош болох юм одоо боломжийг бүрдүүлж байгаа гэсэн. За эсвэл одоо төсвийн алдагдал 5.1 ихний 1% байдгийл юм байгаас энэ хөрөнгө оруулалтаа хийх гэх юм бол илүү одоо экспортыг дэмжсэн, импортыг оруулсан ийм одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг энэ хувийн хөвшилтэй бас тодорхой хэмжээний хөрөнгө оруулалтын зээл ч юм уу эсвэл одоо янз бүрийн санхүүгийн хэрэгсэл гаргаад ингээд явах юм бол бид нар илүү хөгжнө гэж харж байгаа. Ер нь бол дэлхийн ихэнх хөгжиж байгаа орнууд бол төсвөрөө дамжуулж баялаг бүтээгчтэй дэмжсэн ийм одоо орнууд л одоо хамгийн өндөр хөгжилтэй явж байгаа нь бол дэлхийн нийтэд харагдаж байгаа. Тэгэхээр бид нар энэ талдаа илүү сайн ажиллах ёстой байгаа шүү гэдгийг хэлий. За тэгээд одоо хэдийгээр асуудал ихтэй маш их тийм одоо том төс одоо өнгөрсөн жилийнхээс 5.8 их найдаар нэмэгдэж байгаа. Өөрөглөл өнгөрсөн жил бид нар 21 оны төсөв батлахад бол батснаас өнөө жилийнх бол 5.8 их найдаар батлж нэмэгдэж байгаа. Зүгээр зөрүүн л 8-1 жилийн дотор. Гэтэл 2015 оны төсөв чинь өөрөө 5.7 их найд байсан шүү дээ. Гэтэл ийм их хөрөнгө зардал нэмэж байгаа энэ төсөвдөр бид нар илүү одоо сайн мониторинг хийж ажиллахгүй бол бид нар ингээд төсвийн данхаас нь зардлыг татвар төлөгчдийн мөнгөөр ингээд төлөөд яваад ах юм бол бид нар ингээд тун удахгүй баялагтаа баларч үлдсэн одоо орнуудын жагсаалтанд орно шүү гэдгийг анхааруулъя.